Hey, yo, sen bitirmem misin? Böyle şimdi de artık. Dönüş. Şimdi ya, ne biçlik olsun? Ya, ben de direkt bir PUBG tosun. Ya. PUBG tosun böyle. Şu. Tandır hektir olarak. Bir de şiş olarak. Şiş olarak. Maçtan mı? Dengi tamam. As. Шот тэр дор хийсэн дарууд очихно. За ингээд яг одоо ингээд тоглоод газар хаа тоглоо үзье л да. За хам тоглох хүмүүс эхэлээ. За тэнд бүтэн бүр аим хэвчих юм байна. Одоо тэгэх юм. Талан та хүчэн дугаарлаа залхаарай. Би энэ ч нэ бол шинээр бол байхгүй. Өдрөр бол баян хасахтай. Энэ дугаар бол баг хадгахгүй нь байхгүй. Just.
намайг таних мэт магадгүй юу? Тэгээд таних уу? Тэгээд би 18 сур. 18 сурд ухмаар байдгүй шүү дээ. Манай энэ
der Lappen. Was Computer kommt da muss. Zaten. Ben nu gewoon dingen doen zo. Thank you.
Warum ist Hennig dabei, du nicht das Leben so mehr? Ja, das war doch. Das war doch. Ингээд бичгээд уусалаа. Алуурч тань юу вэ? Баяртай.